арга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумъяабазар өнөөдөр баян зүрх дүүргийн 25 дахь хороонд ажиллаж нэг хаалга нэг шинжилгээний үйл явцтай танилцлаа. Нэг хаалга нэг шинжилгээ арга хэмжээнд энэ сарын 11-ээс эхэлсэн бөгөөд өнөөдөр баян зүрх дүүргийн айл өрхүүдийг шинжилгээнд хамруулж дуусж байгаа юм а. Маргашнаас эхлэх хөл хорой цуслагдаж аж ахуйн нөхцөд үйл ажиллагаа эхлүүлэх болсонтой холбоодуулан шинжилгээний сүүлийн өдөр баян зүрх дүүрэгт ачаалал ихтэй байна. Учир нь гэр бүлийн нэг гишүүн гэхээс илүүтэй өөрөө заавал шинжилгээ өгч байж ажилтны өн гэдэг ойлголттой иргэд олон байсан. Баян зүрх дүүрэг өчигдөр 52,000 иргэнээр шинжилгээ авчээ. Тус дүүргийн хувьд 25, 26, 16, 8 дахь хороо халдварын эрсдэл өндөртэй бүсэд орж байгаа юм а. Ялангуяа нэг халдвар нэг шинжилгээ нэг өрх шинжилгээнд хамруулж байгаа манай иргэд бол үнэхээр идэвхтэй байна. Маргааш одоо хэвийн хэмжээнд рүү буюу ер нь бол нийт одоо албан байгууллагын бараг 95% нь тодорхой төвшингээ бариад бас ажил амжилт эхэлнэ. Тэгэхээр энэ нэг шинжилгээний бас үр дүн хамгийн чухал, ялангуяа эдийн засгийн сэргээх дээр хамгийн чухал. Өнөөдөр албан ёсороос вакцины ууцсан байна. Маргаашнаас одоо албан ёсны вакцины жуулхтаа бас эхэлнэ. Энэний чинь одоо нөгөө гол суур болгочлын одоо арга хэмжээ зохион байгуулж байгаа. За ер нь нөгөө талаасаа бас энэ иргэдийнхэн дундаас нь бас бид нар халдварын хангалтыг бас голомтлсон байдал үгүй байна уу? Голомтлсон байна уу гэдгийг тодорхойлох бас их ач холбогдолтой бас ажиллаж байгаа гэж үзэж байгаа. За одоо ялангуяа дүүргийн дараа хүчтэй хэлсэн. Баян зүрх дүүргийн шинэ 25, 26, 8, 16 дугаар хороодууд дээр бол ер нь халдвар гарах өндөр магадлал өрсөлттэй гэдгийг орон зай мэдээллийн одоо дүн шинжилгээний хөвдөөр бид нар програм тгээ гаргацсан байна. Одоо бусад цонгой арханд дүүрэгч ялгаагүй хаан уулс Улаанбаатар Чингэлтэйг бүгдийг нь бол хороодор нь бол одоо ялгаа тгээ гаргацсан. Тэгээ энэ хороодууд дээр дараагийн удаа бол одоо бид нар сайн анхаарч хяналтдаа өндөржүүлж тэгээд нөгөө самрах үйл ажиллагаа давхар хийх явуулах хэрэгтэй байна. Цааш дэрсталтай бүсүүдээр нөхцөл байдал хүндрэл хэсэгчлэн арга хэмжээ ахм нэг хэсэгтээ цар дахалтай зэрэгдсэн амьдрахаар уулж байна. Тиймээс эргэд аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаа явуулах дүрм журмыг сайтар мөрдөж халдвар хамгаалалтын дэглэмээ баримтлаж ажиллах хэрэгтэйг сануллаа. Харин нийслэл дүргийн удирдлагууд хинэл шалгалт гээд аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийг шууд цуцлаж болохгүй хүнд нөхцөлд арга зүйн зөвлөгөө өгөөд төрийн үүргээ биелүүлэх ёстой гэдгийг онцлон тэмдэглэсэн юм а.